За та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдөр Nintendo Switch дээр нэлээд үнэтэй тоглоом болсон The Messenger гэсэн тоглоомыг танилцуулъя гэж бодлоо. Энэ тоглоом маань limited print-ээр 100 тоотой in physical үйлдвэрлэгдэд. Тэгээд тэр нь дууссаны дараа бол нэлээд үнэн нь бол дээшээ өсчихсөн маш үнэтэй тоглоомуудын нэг болсон тоглоом байгаа. Тэгээд би энэ тоглоом бол тийм үнэтэй учраас задлахгүй. Гэхдээ би дижиталаар худалдаж авсан байгаа. Төвлөрч үзэхин тулд тэгээд одоогоор л надаа ямар санагдсан бэ гэдгийг хэдүүлээ одоо орж үзцгээе. За бид тоглоод нэлээд бас явуулчихсан байгаа. Нэлээд тоглоод явуулчихсан байгаа. За тэгээд тоглоом маань энэ харж байгаа цэлэн та бүхэн юм хуучны ретро стилийн 2D хажуу талаас нь хавдаг энэ тоглоом байгаа. Тэгээд үсрэн ингээд хөдөлгөөдтэй үсрэн сэлэнгэн. Тэгээд ингээд зөкснийхаа дараа бас давхар үсэж болно. Үсрэснийхаа дараа юм лайтинг мэтчлэн. Энэ бол шинэ сейв point байгаа. Эсвэл орох юм бол shop байдаг. Тэгээд тодорхой хэмжээний shop юм хөрхэн зурагтай. Тэгээд upgrade тэгээд энэ зэний skill tree дэ skill-үүдэ хөгжүүлээд сайжруулад цус мусаа нэмээд тэгээд явдаг байгаа. Энэ бол маш сонирхолтой. За тэгээд би энэ үлний постэр гацсан байгаа. Тэгээд энэ дээр байгаа нь бол ногоон цус юм. Юу нь болохоор цифр өнгөтэй нь болохоор шүргэн байгаа. Тэгээд пост руу орохоор хэрэгжүүлж үтцгээ хэдүүлээ. Одоогоор айгуул давахгүйч магадгүй. Оролтоод үтцгээе. Тэгээд энэ яриамаараа харилцан яриамаараа нь бол маш хөвчөлтэй инээдтэй зүйлс гардаг. За тэгээд энэ спорууд төрөх юм бол энэ мөөг болдог байгаа. Мөөг болж үзүүлэх юм бол иймэрхүү. Өөр юм болчихсон шүү. Өркенэс хэдэ цуцуллээд данд дүрэг шигтэд ингэж ятдаг байгаа. Хамтлагч тоо болцсон. Би айгуул барахгүй байх гэсэн чи барчлаа штэ. Yes. Харсан уу guys? Маш хэцүү бас би өчөлтөр чингээ гацсан шүү дээ. No wait a second. За энэ бол манай эрэлхийлч намайг үхэх болгонд буцаа амлуулаад орондоо татвар авдаг эрэлхийлч байгаа. Маш хөөрхөн. Quilly bill гэдэг зүйл байгаа. Тэгээ намайг өрхөдөд байгаа гэж үздэг. Та бүхэн зурган дээрээс нь харж болно. Quilly bill. Маш хөөрхөн. Энэ хоёр хоорондын яриа маань бол нэгтэй хөрхөн.
За тий сүркэнэ дахин сэтэж үзүүлэхийг хэлвэл. Тэ энэ цэг хэрэн жоохон байжгаад амрах тусан өгчдөг байгаа. Одоо л итгэж чадахгүй байх энэ болсон дэр мангар удаан гацсан шүү дээ. Харахад бол нэлээ амархан гэж магадгүй. Гэхдээ бас хөөхөн чаленжтай тоглоом байгаа. За шинэ үйл орж ирсэн. Тэгээ төлбөрийн нууцтай юм юугаа цоглуулж байгаа гэдэг нүгээр нь скелтрийг хөгжүүлнэ. Currency-тэй. Тэгээ 307 төгрөнд авах юм байна уу би харъя л та. Руптарт. За шинэ мавс шүү. За тэгээ апгрейд эсвэл турбоо. Тэгээ 550 байлны апгрейд авах юм байна. 1000 байлны апгрейд авах юм байна. Талтагаар шүү зүрхгүй юм гарцгаа. Заагаар руптарт гэдэг нь яг яах юм. Аа юм шүү. Спайдермен л юм да. Тэгээс яа нэг төрсөнгөө. Ингэ залцаад. Аа ихтэй тодорхой рейнжтэй юм. Хол бол явахгүй. Шин скил авсан шүү. Шуркенд талцгий. Ноо, яар тэнийг би үсгээр андороо тарчлаа. Агаар руптарт эргэлэх гэжсэн шүү дээ. Гэтэ яг энэ сев поинтээс ашиглана. Одоо манай энэ эргэлхэлч мань хөөхөн миний цуглуулж байгаа нуудыг эдэн харж байгаа. Тийм байгаад. Тодорхой нөгөө нэг юу авч байгаа болохоор татвараа. Утгаа. Тангалцээ. За одоо амдрахгүй шүү. Тэнд чаа харсан байт. Төрөнийг л хэлэх гэсэн шүү дээ. Төрөн за. Нагын юм за шүү дээ. Ой, нано. Хатц толцоос ашгүй цус гарч ирлээ. Гат бүгдч хат. Үндэс гарч алмаар ах юм. Дээсээ хамталтаа сэтж болтгүй юм байна. Тэрэс асын монжаа харж байгаа биз. Ой. За тэгээд дөрөхөд юм. Pixel art маягийн. Та бүхэн цаагдахгүйсэн мэт хөтө жоохон өртөлц. Овьёрт нэг юм. Сунлаас олж өглөө. Дахиад дахиад явцгаая. Жохон бэлцээд Spider-Man. Тус авчин. Дайсан л үе ажиллах гэсэн. Сасаа туманы шүү.
Оо майчаад дахиад өгч чам. За тэгээ бүчлэг гэж байгаа болохоор сайн тоглож чадахгүй байна. Тэгээд та бүхэн сонирч үзээрэй гэж хэлье. Тэгээд ингээд дараа дараагийн бүчлэгээр уулзтлаа түр байлтай гайс.